Хятадын орчин цагийн уран зохиолын өнгийг тодорхойлж байгаа зохиолчдын нэг болох Үү Хуан 2023 оны 9-р сард үндэсний номын баяраар Монгол улсад зочлон уншигчдтайгаа уулзсан билээ. Авангард, постмодернист төрлөөр зохиолоо бичдэг түүний бүтээлүүдээс өдгөө 5 нь Монгол хэл рүү хөрвүүлэгджээ. Түүний Амьдрахуй романыг найруулагч Жан Имо 1994 онд дэлгэцийн бүтээл болгон олонний хүртэл болгосон ба тус бүтээлийг бүгд найрамдах Хятад ард улсад гаргахыг нь хориглож байжээ. Тэрээр 2022 онд Яснаяа Поляна шагналыг шилдэг гадаад хил дээрх зохиол төрлөөр 2008 онд Pre Courier International шагналыг ахан дүүс зохиолороо 2002 онд James Joyce-ийн нэрэмжит утга зохиолын шагналыг тус тус хүртэж байв. Соёлын хувьсгалын үед өсөж хүмүүжсэн тэрээр 5 жилийн турш шүдний эмчээр ажиллаж байсан бөгөөд хүний ам руу өнгийнхөөс залхаж байна хэмээгээд энхүү ажлаа орхин зохиол бичиж эхэлжээ. 1960 оны 4-р сарын 3-ны өдөр Гуанжу хотноо эмчийн гэр бүлт мэндэлсэн билээ. За, Монголд уламжилт номын баяр болж байна. Тэгээд өчигдөр урчигдөр талбай дээр дөрөн хүнтэй номын худалдаа явж байна. Их олон асармайхан зоосон байна. Тэгээд тэнд би өчигдөр очиод танаас гарын үсийг авах гэж дугаарсан олон залуусыг хараад бас бахархсан, нөгөө талаасаа бас гайхсан юм аа. Монголд гадаадын уран зохиолыг их уншдаг болж тэрэн дотор бол таны зохиол хамгийн их хэвлэгдсэн, хамгийн их олон уншигчтай юм байна. Таны дараа Мураками Японы зохиолч, за мөн Орхон Памук гэсэн ийм гурван дарааллаар бидэг юм байна. Монгол дээр та удаагүй байна. Тэр олон уншигчтай, ялангуяа залуучууд байна. Уулзалт хийлээ. Таны анхны сэтгэл ямар байв? За өчигдөр бол ерөнхийдөө бүхэн өдөр жинг ажлын өдөр байла. Тэгээд хоёр газар одоо гарын үсгтээ номдо гарын үсгийг зурж уулзлаа. Тэгээд Монголын уншигчдад их сонин надад нэг гайхалтай санагдсан зүйл нь юу гэхээр нэг их тайван. Ингээд нэг дор шаваад байхгүй тайван. Тэгээд харжгаад, ооцраа харжгаад, өөр газараа явжгаад ооцраа харжгаа ирээд зурулчт юм байна. Би ихлээр дөнгөж ихэлж гарын үсгийг зурлаа гайхсаа. Ер нь өнөөдөр 20 хэдэн хүн л байх юм байна гэж бодсон. Тэгээд 20 хэдэн хүндээ зураад барсч ахаад 20 хэдэн хүн гараад ирчихсэн. Тэгээд тэр 20 хэдэн зурчаад одоо ингээд дуустал өгсөн. Ахаад 20 хэд ирээд. Ингээд ооцор ингээд хүмүүс ингээд 50 ооцор гэдэг юм байна. Ингээд явжгаад ооцраа харжгаа. За одоо би очихгүй болох юм байна гэж ирж байгаа юм байна. Тэгээд орой бас нөгөө солийн төвдөр бас арга хэмжээний дараа бас хүмүүс ингээд гар үсээ зурулах үеэр зарим хүмүүс ингээд суудалтаа суугаад ооцор хараа. За ооцор төхөөд ирэхээр хүмүүс гайгүй болохоор боцож босч ирж байгаа ооцорлж байгаа юм байл. Тэрний хараад аа монголчууд ингээд ооцорлдог юм байна. Их тайван байдаг юм байна гэдгийг мэдсэн. А хятад бол тийм биш. Намаа ингээд хэдэн талаас нь бүчиж аваад тэгээд татшаа шаваад ингээд олон үзэг ном нүүрөөр ингээд өгөөд тэгээд хамгийн ер нь бол ингээд баг бичиг аргагүй тохоноос шахаад эндэндээс нь ингээд шаваад Монгол руу тийм юм байхгүй айгүй ингээд тайван ингээд ооцорлж гарын үсгийг зурулдаг юм байна. Энэ бол хоёр улсын уншигчдийн бас ялгаа гэх үүтэй ийм зүйлийг анзаарлаа. Та бид хоёр бол төрсэн оноороо бол нэг үеийнх юм билээ. Тэгээ би өчигдөр бодож ялал да одоо 30 40 50 жилийн өмнө Монголын залуучууд хятадын зохиолчийн одоо бүтээлийг нь уншаад номон дээр нь гарын үсэг зурулах гээд ингээд дугаарлал зогсож байх байсан болоогүй болов гэж. Намаг залуу байх үед бол хятадын тухай ойлголт ер нь том баг байсан. За ойлголт доо сэтгэлгэх юм бол тухайн үеийн олон улсын байдал хоёр орны харилцаанаас болоод нийн үгүй хэлэхэд ийм сайн эрэг байгаагүй. Тэг юм их өөрчлөгдөж байна л да. Тэгээ одоо шин зуун гараад хятадын соёл урлаг уран зохиолтой танилцах өргөн бололцоо бидэнд нэгдсэн байна. Тэгээд гадаадын олон оо зохиолчдоос таны бүтээлийг залуучууд бусдаас арай илүү уншиж чээн гэдэг энэ оо надд их сонир санагдсан. Та баг залуу байх үед бол Монголын тухай
манай орны тухай ямар ойлгол сэтгэлтэй байсан бэ? 我是在我那个小的时候，因为那时候文化大革命。 那个时候是苏联时期，那巴克纳斯巴克扎托纳斯，有人说，塞利夫斯克的这个，当时苏联，提姆伊拜森，提姆查拉斯，亚特鲁伊杜，我们称他为，朱斯汀尔维，他亚特鲁伊杜，朱斯汀尔维，把交换他们就莫他保持苏伊拜森，但朱斯汀，朱斯汀尔多那个，啥子，交换是乌姆吉尔的，布鲁提什尔维，那个亚特鲁伊姆吉尔的，把斯，提姆查拉斯有人蒙古人都来，朱斯汀尔维，亚特汤巴克斯。 Ерөн бол баг бидэнд ингээд Монгол улс гэж байдаг ч юм уу байдаг гэж баг заагаач хөө тийм өрөө байсан. Тэгээд харин багсруулд байхдаа анх одоо Монгол одоо улс Монгол улсын газрын нэрийг бол мэдсэн. Тэр нь юу вэ гэхээр Улаанбаатар хот биш Өндөр хаан гэдэг газар байсан. А тэр Өндөр хаан гэдэг газар нь болохоор одоо хятадын Моогийн одоо залгамжлагч байсан Дэмбио гэдэг хүн одоо Моогоос Урбаад гэдэг юм уу одоо зүүлт рүү дутаах явцдаа Хинтэй аймгийн Өндөр хаанд одоо нисгэлэн сүйрсэн, онгоцон сүйрсэн гэдэг юм мэдээ тэр үед явсан. Тэгээд анх одоо Монголын тухай Монгол улсад одоо Өндөр хаан гэдэг ийм газар байдаг юм, Монгол улс гэж байдаг юм байна гэдгийг тэр үед мэдсэн. Тэгээд өнөөс хойш бол одоо байдал өөр болж одоо бас хоёр орны одоо харилцаа таны хэлсэн шиг ингээд эерэг болж, сайн болж, харилцаа няхт болж байна. Тэгээд бас илүү их ойлголттой болсон. За тэгээд соёлын урсгалын дараа манайх одоо нөөлтэй болоод одоо соёлын хувьд их одоо гад нэгтэй харилцаатай болсон боловч тухайн үед нэг үе бид манай дотоодод бол Америкийг одоо дорны өрний соёлыг шүтэх Америкийг одоо зохиолчдыг одоо өрний зохиолчдыг илүү танилцуулах болсон ил номуудын илүү хөвлөх болсон. Харин яг биднийхээ Азийн хоёр тойрны жишээлбэл хоёр солонгос Монгол одоо ийм улс орнуудынхаа зохиол бүтээлүүд бол нэн том хавгар хөвлөсөн. Би Монголын тухай одоо Монгол амьдралын тухай гэдэг юм хамаг анх одоо ойлгосон зохиол уншин зохиол гэвэл Атматов Кыргызстаны зохиолч байх тэр хүний оо Чингисийн цагаан үүл гэдэг энэ оо зохиолоос оо бас Монгол амьдрал ч юм уу оо анх уншсан Монгол зохиол гэж хэлэхэд болохоор юм зохиол. Бид дунд сургууль сурж байхад бол оо намайг дунд сургууль сурж байхад бол мэдээж бид уран зохиол ордог. Тэндээ бол оо Монголынхаа үндэсний зохиолчдынхаа бүтээлийг судалдаг байсан. Тэрний хажуугаал Орос зүгэлтийн зохиолчдыг бид нэрх бас их үздэг байсан. Сургуулийн хөтөлбөртөнд тэр ордог байсан. Европын дэлхийн одоо сонгодог зохиолчдыг бол одоо бид бас үздэг байсан. Хятад улсад таныг одоо дунд сургууль сурж байхад мэдээж дугуурн зохиолын хичээл ордог байсан байх. Хятадынхаа уран зохиолчдын одоо бүтээлийг судалдаг байсан байх. Харин гадаадын ямар бүтээлийг судалдаг заадаг байсан юм бэ? Таны бичсэн зохиолуудыг харахад бол ер нь дэлхийн том том зохиолчид бичлэгийн гол гол урсгалуудыг нэлээд дагсан. Ялангуяа Кафкагийн бүтээлүүд байна. Тэр модернист абстракт маягаар одоо бичсэн. Та өчигдөр уншигчтайгаа уулзч байхдаа Фолкнерийг их хүнддэг, Кавабатаг их хүнддэг. Тэндээс мүлээ юм сурсан байх гэж ярьж байсан. Та эдгээр зохиолыг дунд сургуульд байхдаа үзэж байсан юм уу? Оюутан байхдаа үзэж байсан юм уу? Эсвэл хожим хойно олж уншсан юм уу? Миний одоо дунд сургууль өндөр дундтын одоо сурахч байсан үеийн ерөнхийдөө бүгд солио усхлын үе байсан. Тэр үед бол одоо уран зохиол хичээл гэж бараг байхгүй байсан. Юу гадны уран зохиол бүхэл ер нь дотоодоо ч гэсэн бараг хоёрхан хүний одоо бүтээлийг танилцуулдаг байсан. Нэг нь лүш, нөгөө нь моо даргаын шүлгүүд. Ийм л хоёр зүйлтэй танилцдаг байсан. Аа тэгээд дараа нь одоо нөгөө нэг дөрвөн хүний бүлэг гэдэг зүйлийг одоо устгахсны дараа, арилгахсны дараа бол эхлээд бас зөвлөлтийн уран зохиол, тэр дундаа хувьсгалт уран зохиол гэж нэрлэхээр зүйлүүд орж ирсэн. Тэрний үеийнх нь нөгөө бол тэрхэн хатагдсан бай мэтийн зохиол эхэлж орж ирсэн. Тэрний дараа арай хожуу одоо жинхэнэ толстой Достоевский за Чахов зэргийн одоо Оросын сонгодгууд орж ирж байсан. Тиймэрхүү юм. За манайд одоо ингээд дөрвөн хүний бүлгийг одоо гэдэг зүйл үгүй болсны хойно бол зөвлөлтийн уран зохиол орж ирэхтэй бас их ил тод юм алхам дараатай байсан. Эхлээд бол Островский зэргийн одоо хувьсгалт уран зохиолын бүлгүүдийн тэр хүмүүсийн бүтээлүүд орж ирдэг байсан. Дараа нь
12 дугаар зууны сонгодгоод орж ирсэн толстой Достоевский төлөөлөл болоод. За тэрний дараа сүүлэрэн дараа бас Чернак, Булгаков зэргийн одоо зохиолчдын бүтээлүүд дараа нь хамгийн сүүлд орж ирсэн байна. Тэгээ би өчигдөр бас ирсэн. Тэгээ миний уран зохиолын анхны багш бол Кавабатаг нэрлэх байна. Япон зохиолч. Тэгээд Кавабата болохоор надад бол яаж одоо бор дүрслэл, нарийн дүрслэлийг бичих вэ? Нарийн зүйлсийг яаж бичих вэ гэдгийг заасан. За 2 дугаар багш нь Кафка. Кафка болохоор надад за цөлөөтэй байх. Бичлэг ер нь тойрбол ер нь цөлөөтэй байх хэрэгтэй гэдгийг заасан хүн байгаа юм. Кавабата болохоор яруу уянгийн гэж хэлж болохоор зохиолч ер нь бол тэгээд би 2008 онд Япон улсад очиад одоо миний ахан дүүс гэдэг арманыхаа Япон хөвөлдлийг одоо гарах тийм одоо арга хэмжээнд ороод тухайн үед Японы сэтгүүлчдэд та ярилцлага хийх үеэр за Кавабата бол миний анхны багш гэж уран зохиолын анхны багш гэж болохоор хүн гэж хэлсэнд тэд их гайхсан. Ягаад гэвэл Кавабата болохоор их уран яруу тийм өөдрөг гэдэг юм уянгийн тийм зохиолч ба тэгэхдээ миний энэ анхан дүүсүүдэд зохиол бол тийм хар бараан хүнд зохиолтой. Тэгээд Кавабата ягаад таны багш байх ёсгүй гэж гайхажсэн. Тийм одоо уран яруу хүн одоо ийм одоо реалист маягийн зохиолч багш байх ёсгүй гэж бодсон байх. Тэгээ би ярьсан миний бас зарим бүтээлүүд бас Кавабата бүтээл шиг тийм уянгийн яруу бүтээлүүд надад бас бий гэж. Тэгээ миний нэг бодог зүйл нь юу гэхээр нэг зохиолчийн нөгөө зохиолчд үзүүлэх нөлөө нь болохоор нар болоод мод хоёрыг ийм нөлөөлөл гэж боддог. За шилбэл нарны гэрлэлээр одоо мод өсөж төлжлөө гэхэд тэр том болох тусмаа мод л болохоос ш нар болохгүй. Тийм учраас нөлөө гэдэг зүйл бол зохиолч тэр зохиолч бол эцсийн өстө өөрөө л өөр хүн л өөрөө л өөртөө өөрийгөө бий болгоно. Харин тийм одоо нөгөө нөлөөсөн зохиолч болохгүй тэр бол шинэ өөр хүн болж байгаа. Тэмцэл Кавабатагийн надад үнсэн нөлөө үл би одоо явах тусмаа Кавабатаас өөр болж чадсан. Одоо хуучин цагт гэх юм уу? Социалист одоо нийгмийн үед манай зохиолч уран бүтээлчдийг социалист реализмын аргаар л бүтээлээ хийшүү гэсэн одоо тийм намын бодлого, тийм шиг шугам байдаг байсан л та. Хятад улсад одоо жоохон ямар байсныг одоо би үнэхээр мэдэхгүй. Би урлаг уран зохиол судлах хүн биш, би зүгээр жирийн л уншигч хүн. Гэтэл таны зохиол бүтээлүүдийг уншаад байхад бол тэнд одоо Кафка, Кавабатагийн модернист, абстракт, бүр авангард гэмээр одоо тийм урсгалууд орж ирсэн юм шиг байдаг юм. Гэтэл дэгж явжгаад таны гол бүтээл болох амьдрахуй арман бол одоо бүр бодит реализмын одоо жинхэнэ илрэл гэж хэлмээр нэлээн одоо хүнд хатуу үеиг туулж байгаа хүний тухай ийм байдаг. Та 80-аад оноос бүтээлээ нийтлж эхэлсэн байх. Тэр үед одоо абстракт модернист байдлаар одоо бичсэн зохиолуудыг чинь хэвлж нийтлэхэд ямар нэгэн бэрхшээл тохиолддог байсан уу танд? 我们那个社会主义时期的也有一些作家. За солийн хувьсгалаас өмнө бичсэн зохиолчд солийн хувьсгал юу яасан бүгд одоо бичгээ байсан. Ер нь бол 2-3 хүн үлдсэн байгаа. Тэгэхээр хоран гэх мэт юм одоо 2-3 зохиолч ер нь ганцлог хүний нэр санаанд орж ийм байсан. Аа тэгээд ер нь солийн хувьсгалын дараа тэгээд бүгд бичгээ байсан. 2-3 хүн үлдсэн. Тиймэрхүү байсан. Тэгээд миний одоо би ч одоо анхны бүтээлүүдэд 40 жилийн юм нийтлж байсан. Тэгээ манайд болохоор нөгөө өөрчлөлт нэлтийн бодлого хэрэгжүүлж ирснээс хойшоо за эхлээд шарх сорвын уран зохиол гэдэг зүйл гарч ирсэн. Дараа нь одоо нөгөө нэг хуучин зүйлийг одоо дурсах гэдэг юм уу? Одоо хуучнаар хэрэгцүүлсэн байгаан уран зохиол. Тэгээд дараа нь бол одоо авангард одоо урсгалын бүтээлүүд бол төрж бий болсон. Тэгээд энэ 3-4 явц бол ингээд богдохон 10 жилийн хооронд ингээд өрнөж байгаа юм. Тухайн үед яг манай уншигчид бэлдэгдээгүй ер нь тон ховор номгүй байсан өрөө юм чинь. Тэгээд уншигчдээ хүлээж авах нөгөө нэг юу гэдгийг цар хүрээ маш цөөн маш явц уу. Хитгэн одоо нөгөө хуучны л нөгөө уран зохиолуудаа ингээд уншдаг байсан өрөө үе. А зохиолчд бас нэг л завгараа бичдэг байсан. Харин Кафка зэрэг зохиолчд орж ирснээр биднийг одоо өөрчилсөн. Одоо шивэл зөвхөн намаагүй шүү дээ. Манай ерөн үеийн одоо шивэл Мөөем байна уу, Сүүтэн байна уу. Энэ хүмүүсийг бас өөрчилсөн. Тэгээд бид бас ингэж болдгоо юм байна гэдэг санаа сэтэл авч одоо өөр өөр инхээ замналт одоо сонгож гарч ирсэн хүмүүс.
хойд нөгөө уламжлаа барьсан бүлгүүд бол маш хүчтэй байсан. Одоо жишээл дотоодын том том сэтгүүл бүгд тэдний гарт тэднийг одоо ирэх мэдлэлд байсан гэж хэлэх юм уу да. Тийм учраас тухайн үед бидний бүтээлийг бол нийтлэхгүй байсан. Тэгээ тухайн одоо нэг сэтгүүлийн ерөнхий доктор нь шууд ярьжсэн та нарын бичиг зүйл бол уран зохиол биш ээ гэж шууд бидэнд хэлсэн. За тухайн үед Азар Баажин гэдэг одоо мон тохон зохиолч байсан. Тэр хүн болохоор шөөхөө гэдэг юм уран зохиолын сэтгүүлийн ерөнхий доктор байсан. Тэр хүн болохоор бидний дэмжиж бидний бүтээлийг нийтэлдэг байсан. Тэгээд тухайн үед хэдийгээр одоо өөрчлөлт нэлтийн бодлого ингээд явагдаад ирсэн боловч нийгмийн одоо үзэл бодол өвчүү хуучинсаг хэвдэ баригдсан юмстай байгаад байсан. Гэтэл одоо Баажин гэдэг хүн маань одоо тэр хүний одоо түүхийн байр суурь гэдэг юм нэр нөлөө маш одоо их байсан. Тэгээд яг суртлах хул одоо хариуцсан дараагуудч гэсэн одоо Баажинтай бол одоо бас Баажныг одоо эсрэг ч юм уу байр суурьтай байхад хэцүү. Тийм учраас бол бидний бүтээл ингээд шөөхөө гэдэг юм сэтгүүлд нийлэгдэхэд хэд бол одоо нэг яг үзэж хараагүй юм шиг ингээд өнгөрүүлчихдэг. Дараа нь одоо өөр сэтгүүл үүс бас гайгүй болж эхэлсэн. Ягаад гэвэл залуу үр доктортай болсон уулын залуу үр докторуд байсан хүмүүс одоо дээшгээ тушаал дэвшиж өгүүлэх хариуцсан гэж доктор өгөөл одоо нэг орлогч шиг докторын тушаал дэвшсэн энэ хүмүүс болохоор бас үйл бол нээлттэй бидний бүтээлүүдийн өнгөчдөг байсан. Тэгээд тэд одоо эхлээд одоо сэтгүүлдээ нийтэлдэг болсон байна. Таны бүтээлүүдээс амьдрах уу орман дэлхийн 40 гаруй оронд 30 гаруй хэлээр гарсан гэж би дуулсан. Олон сая хуваар хөвлөгдсөн байдаг. 1990-ийн оны дунд байха. Одоо хятадын алдарт кино найруулагч Жан Имо таны арманаар одоо кино бүтээж тэр нь Каннын олон улсын кино наадмаас тэргүүн шагнал хүртэж байсан. Тэгээд энэ арман таны зохиол хоёр бол би киногийн ч үзсэн, таны номыг ч үзсэн. Миний бодлоор бол энэ гол баатрууд нэгтэй ихтэй хоёр өөр зохиол юм шиг надад санагдсан. Танд өөрөө одоо зохиолыг бичсэн хүний хувьд киног үзээд ямар сэтгэл төрсөн бэ? Жан Имо найруулагч надтай одоо киноны талаар олон удаа ярилцсан кино ихэсэг юм. Тэгээд тэр болохоор бас өөригөө бас их одоо юу хичээмтэй хүн л дээ. Ягаад гэвэл хичээхгүй байх аргагүй. Нэг арман бичээд тэр нь хөвлөгдөхгүй байх бол нэг их тийм зардал мөнгөний хөвдч гэдэг юм нэг их хэцүү зүйл биш. Харин кино хийчээ тэр нь хэрвээ одоо дэлгэцэнд гарч чадахгүй байх юм бол маш их зардал мөнгө маш их зүйл одоо алдна. Тийм учраас мэдээ тэр хүн бол их хичээж хийсэн. Тэгээд яг кино хийх явцсаа гэсэн зарим одоо зарим зүйлдер жаг юм бол байнга ярьдаг. За энэ хэсгийг арай өөрчлөхгүй л кино болж гарах юм бол одоо бас хаалттай болчих магадгүй, хориотой болчих магадгүй. Энэ хэсгийг арай өөрчил, арай зөөлрүүлээ гэж байнга ярьдаг. Дараа Жан Имо найруулагч нөгөө одоо хэн шалгах ажилтнуудын одоо сурлах хуулийн шалгах ажилтнуудын одоо үнэхээр сайн ойлгодог юм байна. Тэгээд дараа нь кино гарсны дараа бас нөгөө хэн шалгалтыг өнгөрч чадаагүй. Тийм учраас би Жан Имо биширхэ болцсон.
Жогимо надаас 10 ах. Тэгээд ер нь бол мундаг найруулагч гэдэг хүн чинь уг зохиолдоо үнэнч байна гэхээсээ илүү өөрийнхөө одоо тухайн нийгмийг ойлгосон ойлголт, мэдрэмж, сэтгэлдлүүд бас хэдийгээр одоо хүний бүтээл дээр ажиллаж байгаа ч гэсэн өөрийнхөө юм мэдрэмжүүдийг оруулж явах ёстой. Соёлын хувьсгалын үед би болохоор яг хуу 7-8 настай хүүхэд. Жогимо болохоор 15-6 та юм. Залуу үеийн баг залуу үе байсан. Тийм учраас бидний энэ соёлын хувьсгалын тухай мэдрэмжүүд өөр байх ёстой. Тэгэхээр миний энэ амьдрахуй гэдэг зохиол дотор бол соёлын хувьсгал гэдэг зүйл бол яг нөгөө нэг явц нь явж байдаг. Соёлын хувьсгалыг тухай тосгосон байдаг. Гэтэл яг Жогимоны одоо нэг амьдрахуй гэдэг кино нь болохоор соёлын хувьсгал зөвхөн нэг орчин нөхцөл ийм одоо ийм байсан гэдгийг цогц дурдаад өнгөрсөн мэтээр явсан. Энэ бол одоо кино болоод миний зохиолын бас ялгаатай зүйл нэг. За хоёр дахь ялгааны юу гэхээр Жогимоны найруулагч бас их санаа болсон. Ягаад гэвэл тухайн үеийн үзэгчд ийм хүнд хэцүү, ийм зовлон зүдүүртэй хүний тухайн энэ кино хүлээж авч чадах нь үгүй юу? Их хүн тусах бай гэж байсан. Ягаад гэвэл бүх одоо садан төрөл, хамаатан саднууд нь өнгөрөөд өөрөө ганцаархнаа үлчдэг. Энэ бол тухайн үеийн одоо үзэгчдийн хувьд бол зөв хэцүү хүнд. Тийм учраас бол зохиолыг дунд нь ингээд хүртэл яваад тэгээд киногод босгосон байна. Өчигдөр би нөгөө нэг солийн төвд бас энэ тухай ярьсан. Гэтэ одоо өнөөдөр телевизээр ахаад л нэг ярьж байна. Тэгээд яг анх одоо энэ киног үзэхдээ ч бас энэ миний бүтээл биш юм шиг сэтгэл төрж байсан. Тухайн үед нь би Жогимо руу уцаар яриад чи энэ киногаа юу нэ амьдрахгүй гэж нэрлэхгүй өөр нэрээр нэрлүүл яасан бэ гэж хэлсэн. Тэгээд Жогимо бид бол яг хоо бивээ сайн ойлгоно. Тэгээд Жогимо үл их сайхан ааштай. Тэгээд би ингэж ирсэн байхад уурлахгүй тийм хүн л дээ. Тэгээд маш төвчтэйгээр надад одоо тайлбарсан. И маш олон шалтгаан хэлээ. За ийм учраас нэг бол заавал амьдрахгүй гэж нэрлэх ёстой гэдэг тайлбарыг тухайн үед өгчээсэн. За тэгээд киноноос болоод миний энэ амьдрахгүй гэдэг зохиол маань за Америк болоод Европын орнуудад өргөнөөр хөвдөгдөж гисэн. Тухайн үед би чинь нөгөө нэг чад настай хүн байсан. Тэгээд гадны овс орон руу явах боломжууд гарч ирсэн. Залуу байсан. Тухайн үед л гадаад явах дуртай байсан. Аюу гай. Тэгээд олон улс орнуудаар яваад юм үзээд надад их сонирхолтой сайхан байсан тэр үе. Тэгээд намаа урьж очиж аргамж болохоор мэдээж одоо миний номын тухай номын нээлт ч юм ийм аргамжтай. Гэхдээ аргамжнэр заавал нэгэн зүйлийг оруулдаг нь одоо амьдрахуй гэдэг киног заавал одоо тавьдаг. Тэгээ киноны дараа намайг одоо Жогимо найруулагчийн төлөөлөлд одоо үзэгчтэй уулзуулдаг байсан. Тэр он жилүүдэд би бараг гадаадад амьдрахуу гэдэг киногаар 20 гаруй удаа үзсэн. Дараа нь би нөгөө киноноос залхахтай болсон. Тэгээд кино их хэсгээ дараа гадаа гараад театрын үүдэн зогсчих. Тэгтээ яг гадаадад нэг одоо аас царайтай хүн хүр ингээд харанхуйд ганцаараа зогсоод байгаа хүмүүс бас Европын хүмүүс ирээд байнга асууд нь танд юу хэрэгтэй, танд би юуур туслах гэж асуугаад тэр нь бас хэцүүс надад буцаад одоо ороод киногоо үзэхээ аргагүй болдог. Тэгээд олон удаа кино үзсний дараа бол миний амьдрахуй зохиолоо бигээд киноны зохиолч бичих болоогүй юм бэ гэдэг бодлоор ирсэн.
таны бичсэн амьдрах уу гэдэг арман бол хятад улсын 20 дугаар зууны дохронгой түүх юм шиг надад буусан. Тэнд гол гол бүх үйл явдал тэнд байгаа юм. Хүгүй гэж гол зохиолын гол баатар бол 40-од оноос 80-од он хүртэл тэр хүний амьдралыг харуулсан байгаа юм. Тэнд нь бол хятад улсын иргэний дайн дөрвөн гол үйл явдал байгаа. Иргэний дайн байгаа юм. Дараа нь одоо Мао даргын уриалсан айл улган гертэ ширм төмөр хайлуулах их өсрэлтийн бодлого явж байгаа юм. Дараа нь соёлын хувьсгал явж байгаа юм. Тэгээд Дэн Сяопин гуан одоо тунхалсан шинчлэлийн бодлого энэ бүгдийг туулж бас л хүнд хэцүү амьдрал туулсан баатрын тухай. Зохиол нь бол ер нь нэлен тим уншихад хүнд ер нь хүнд амьдралыг туулсан хүн сүүлд нь ганцаархнаа үлдчих байгаа ийм зохиол л доо. Тэгвэл төгсгөл нь бол их тийм өөдрөг. Энэ бүгдийг давж гарч ижил хүн одоо амьдралаа амьдрахгүй гэдэг юмны утга учир нэг ч юм удаа гэж надад хувьдаа санагдсан юм. Тэгэхээр таны энэ бүтээлүүдийг хятадын уншиг шүлээж явах. Гадаадын одоо олон орноор та явж энэ романыхаа тухай энэ романаар хийсэн киноны тухай одоо ярьж байсан байна. Хятадын уншигчдийн хүлээж авч байгаа байдал гадаадын уншигчдийн хүлээж авч байгаа байдал хооронд одоо ялгаатай байна. Хятадын уншигч болоод гадны уншигчдийн ярьдаг нэг адилхан зүйл нь юу гэхээр уншсны дараа маш их сэтгэл хөдлөлтэй, маш уйлсан гэж ярьдаг хүн олон байна. Бас нэг зүйл нь анзаарчсан зүйл юу гэхээр залуу хүмүүс миний бүтээлэгт дуртай байгаа юм шиг байна. Одоо хятадд байна уу, гадаадд байна уу ер нь залуу хүмүүс их уншиж байна. Тэгэхээр хятад болохоор миний бүтээлэг бараг хөвлөлт нийтлэгчдийн одоо хөвлөлийн компаниудын ярьж байгаар бол ер нь 10 настай хүмүүс 90 настай хүмүүс уншиж байгаа гэж ярьдаг юм байлээ. Гадаадд бол ерөнхийдөө ингээд залуу уншигч ихтэй байгаад байгаа нь анзаргдсан. Тэгээ миний нөм Америкт ингээд тогтмол ингээд заргадаад байдаг жил болгон. Тэгээд ер нь Америкийн уншигчид ер нь гадны уран бүтээл одоо гадны одоо арман тууж унших нь бол том цөөн. Заргадаад байгаа шалтгааны юу гэхээр нөгөө нэг Америкийн бага сургуулийн хөтөлбөрд болохоор за хүүхдүүдээ энэ амьдрах уу гэдэг арманыг уншаарай гэдэг юм шаардлага тавьд юм байна. Солонгосын одоо манай хөвлөлийн компаниуд хамтарч ажиллаж байгаа компаниуд байна. Нэг зүйлийг надад олсон нь юу гэхээр яг жил болгоны ингээд сургууль эхлэх, хичээлийн жил нь эхлэх үеэр амьдрахуй болоо цусаа хөдлөсөн түүхийн одоо борлуулалт огцон өсдөг. Тэрнээс юу харагдж байна гэхээр бүгд амьдрах сонгос улсын сургуулиуд өгүүл багш нь ч бас ингээд хүүхдүүдэд энийг уншаарай гэж зөвлөдөг шаарддаг байсан шаарддаг байхаа гэдэг зүйл анзаарэгдчихэ. За Европын орнуудаар явахад залуу сахалт залуу уншигчтай уулзч байхад олонхи оюутнууд нь ярьж байгаа уртны уншигч болохоор ярьж байгаа. Би үл тэгвэл дунд сургуульд байхдаа 10 жил байхдаа таны одоо амьдрахуй өнгөч усаа ингэж ярьдаг байсан. Хятад бас зарим эцэг хүүл жишээлбэл энэ 11 2 настай хүүхэд хэрвээ амьдрахуй унших юм бол сэтгэл зүйд нь сөргөр нөлөөлөх байх гэдэг тийм тэгж үздэм байлаа. А мэдээж одоо эцэг хүүлийн ийм яриад хүүхдүүд нөлөөлөхгүй л яагаад гэвэл хүүхдүүд чинь нөгөө нэг эцэг гэсээ илүү одоо ангийн найзуудаас ангийн хүүхдүүдээсээ ингээд дамжаад ийм юм байдаг юм мэдээд авчдаг болохоор эцэг хүүхдүүд дээр төвтлөө нөлөөлж чадахгүй. Гэхдээ би яг энэ эцэг хүүхдүүдээс үл эсрэг байршуултаа байдаг. Би одоо өөрөнгөө хүүгээ ингээд баг сургууль багт энгийн зохиолтой танилцуулж эхэлсэн. Ягаад гэвэл баг хасаал одоо амьдрал гэдэг чинь хүнд хэцүү зүйл шүү гэдгийг ойлгохыг хүссэн. Тэгээд хүүхдээ дунд сургуульд орох үед надад шийдвэл миний амьдрах уу гэдэг юм дийгнэсэн ийм зохиолчдын зохиолын уншвал түнд сэтгэл зүйгээр нь бэлдэж өгөх хэрэгтэй. За чи нийгэмд гарсны дараа одоо нийгмийн уршил авсны дараа амьдрал бол чиний уулын уншаад байсан ч тийм сайн сайхан зүйл биш ээ гэдгийг сэтгэл зүйн бэлтгэлийн бол хангаж өгсөн байх ёстой юм болов гэж боддог. Одоо амьдрахгүй гэдэг арманд гардаг хятад улсын 20 дугаар зуунд туулсан асар их тийм зовлон бэрхшээл иргэний дайн өсгөлөн соёлын хувьсгал. За энэ үеийн тухай одоо бичихэд бол цаад болж байгаа түүхэн үйл явдал нь тухайн бүтээлийнхээ одоо гол үйл явдлыг урагш нь хөтлөө явчихдаг тийм үе байсан байх л да.
Гэтэл одоо бидний нүдэн дээр хятад улс их өөр болж байна. Өсрөнгөө хөгжлийнхаа замд гарчихсан. Өнөөдөр бол үсгэлэн алга. Өнөөдөр бол одоо элбэг хангалуун амьдралтай улс. Одоо ингээд хоёр өөр нөхцөл. Нэг нь бол бөөм бэрхшээл, зовлон, үхэл хагцал. А нөгөө талд нь бол элбэг хангалуун амьдрал. Зохиолчийн хувьд элбэг хангалуун амьдралтай одоо болсон үедээ бичихэд одоо зохиолоо бүтээхэд ямар нэгэн сөрөг юм тохиолдож байна уу? Энэ талаар одоо та ямар бодолтой явдаг вэ? 因为我在写《活着》的时候是1992年写完完成的。 Би яг энэ амьдрахгаа бол 92 онд биш тусгсан. Тэр үед л одоо нөгөө нэг эдгээр одоо өөрчлөлт нэлтийн бодлого хэрэгжээд эхэлсэн боловч 10 жил болж байгаа боловч яг нэг их өөрчлөлт гараагүй. Харин 92 оноос хойшоогоо бол маш өвчтэй хөгжиж эхэлсэн. Аа тэгээд би ахан дүүс гэдэг арга манаа бол 96 оноос эхэлж бичсэн. Тэгээд бол 2004-5 оны үеэр хөвсөн байхгүй. Яг энэ үед бол хятадын хөгжлөл нэг шат тагсан тийм хөгжил байсан. За тэгээд миний 7 дахь өдөр гэдэг энэ арман болохоор 2013 онд хятад хөвлөгдсөн. Тэрэнд арманд болохоор миний бичсэн зүйл нь юу гэхээр одоо хятадын одоо үеийн нийгмийн зөрчил, нийгмийн одоо нийгэмд болсон үйл явдлуудын тухай бичиж байгаа. Тэгээ одоо ингээ эргээ харахад миний энэ зохиол бүтээлч гэсэн би өөрөө торогтож сая одоо хятадын энэ хөгжлийг одоо энэ үе шатыг дагаж энэ үе шаттай ингэж одоо юу гэдгийг нэгдэж гэдэг юм уу ингэж зохиол бүтээлээ торогж байгаа. Тэгээд одоо хуучны тэр очоо өнгөрсөн амьдралын дурсамжууд миний баг ясан шингэсэн байна. Тийм учраас би одоо ч гэсэн тэрийг бичээд байж болох юм. Тэг өнөөдрийн миний амьдралын байдал бол би тэр үеийн амьдралыг бичгээд ямар ч нөлөө болохгүй. Би бүр тодтоход асуучихмаар санагдчихээн. Орсын агуу их зохиолч Чехов зохиолч ер нь уран бүтээлч хүн өлсгөлэн зовсон байхдаа сайн бүтээл гаргадаг. Сатгалын зохиолчоос өдтэй бүтээл гаргадгуумаа гэж хэлсэн байсан. Та энэ тухай ямар бодолтой байна? 我觉得那个 миний бодлоор бол за ядуу дарчин амьдралаа зохиолчоос агуу бүтээл төрж болно. Баян цатгалын зохиолчоос агуу бүтээл төрж болно. Эний нэг хамгийн тод жишээ нь одоо хойлоо Оросын зохиолч нэг нь Достоевский нэг нь Толстой. Ийм хоёр жишээ ярих бай. За 20 дугаар зуунд ч гэсэн юм жишээ тод жишээ байгаа. Нэг нь Джеймс Джойс болохоор ядуу зохиолч. Пруст тэр болохоор одоо баян зохиолч гэж болохоор юм. За зохиолчд нөлөөлөх зүйл нь юу гэхээр нэг нь амьдралаас авах мэдрэмжүүд. Амьдралыг яаж мэдрэх вэ? Хоёрт нь одоо энэ эргэн тойронд болж байгаа зүйлээ яаж анзаарах вэ гэдэг анзаарах их шаардна зохиолч хүнээс. За гуравт нь болохоор бичиж явах үеийн төсөөлөл ийм гурван зүйл одоо зохиол бүтээл их нөлөөлөх болох гэж бодож байгаа. Гэвч нэг ийм нэг зүйл анзаардаг байгаа. Өнгөрсөнд ядуу амьдралтай болсон зохиол байсан зохиолч тэр үед айгүй сайн бичээд зүйл нь амьдрал нь нэгэд өөрчлөгдөд ирэхээр одоо сайн бүтээл гарахаа үлчиж байгаа. Тэр бол нөгөө амьдралаас авахд анзаарах амьдралыг анзаарах зүйл орчлон анзаарахтаа бол арай өөр болчихж байгаа. Энэ үед яг уу тэр хэцүү хүнд хэцүү амьдралынхаа тэр туршлага тэр мэдрэмжүүдийг мэдээж мартахгүй л да гэхдээ тэр мэдрэмжүүд нь ингээд баян цатгалын амьдрал донд орж ирэхэд тэр мэдрэмжүүд нэгэд удаандаа өдрийн удаандаа гээд сулрчихж байгаа. Тэгвэл яг уу сайн зохиолч бол ингээд байнга бичих явцдаа буцаад тэр тухайн үеийн мэдрэмжүүдэд эргэж тухайн үеийн одоо тэр байдлаа эргүүлж одоо авчирч чадна яг тэр нэгэ дахиад одоо тийм зүйлдэ хүрч чадна. Толстой гэснээр таны нэлийн хэдэн жилийн өмнө өгсөн ярилцлахад нэг сонин санааг та зөрүүд гаргаж хэлсэн байдаг. Одоо Оросын алдарт зохиож Толстойн Анна Каренина гэж бүтээлвээ. Тэгээд энэ бүтээлийн тухай бас Оросын нэртэй зартай шүүмж өчтөг Белинский бичгтэй. Уу ингээ бодоод байх нь. Энэ Анна Каренина гэдэг чинь ер нь Толстой өөрөө юм байна штэ. Нэг нь бол одоо сахалтай хар хүн, нөгөөх нь бол одоо үзэгсэнд байгаа үсгүй. Тэгэхээр зохиолч хүн зохиолынхаа гол баатарыг одоо амьлуулдаг. Өөрөө тэр хэсэг нь одоо муйма гэсэн ийм дүгнэлтийг та бараг зөв болов уу гэж хэлсэн байсан ярилцлагата.
Энэ үднээс аваад үсэх юм бол амьдрахгүй гэж таны арманы Голбаатар хөгүй. Их юм үзэж амьдралдаа их зовсон хүн л дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар үе хуваа гэдэг зохиолч бол амьдрахгүй гэдэг арманы хөгүй муу юм а гэж одоо хэлж болох уу? Тэг кайдамасоо. Яг нэг нэг би нэг их залуудаа энэ шүүмжийг уншижсэн. Тэгээд тэр шүүмжид юу гэж нүвэ гэхээр за Анна Каренина бол толстой. Түүнээс гадна одоо тухайн зохиолын бүх төрөлд толстой өөрөө юм а гэдэг юм шүүмжийг тухайн үед уншижсэн. Тэгээд тэр үедээ нэг сайн ойлгоч чадаагүй. Ийм байдаг юм уу гэж боддог байсан. За тэгээд одоо дараа нь одоо би одоо зохиол өтөл одоо замналдаа одоо илүү туршлах суусны дараа анзаарсан нэг зүйл нь юу гэхээр аа ер нь бол энэ өгүүл яхах аргагүй зөв юм байна. Ягаад гэвэл фүгүй бол би өөрөө за шүсөндөө ч гэсэн би өөрөө. Түүнээс гадна одоо миний бүтээл дээр гарч байгаа хүүхдүүд ч гэсэн би өөрөө юм байна гэдэг би өөрөө анзаарсан. Одоо зохиолчийн дотоод орн зай дотоод сэтгэлгээ тэлхийн хэрээр тухайн хүний бүтээж байгаа дүрүүд илүү аймад илүү хүчтэй болдог юм байна. За бидний энэ дотоод сэтгэлийн гүнд маш олон мэдрэмжүүд, маш олон бодлууд байдаг. Тэд дундаа ингээд зөрчилдөөнтэй байдаг. Гэхдээ энгийн үедээ төрүүл ингээд бидний дотоодод ингээд гүн дотоодод ингээд нойрчдаг. Тэгээд бид одоо ингээд зохиолч хүн одоо зохиолоо бичих те эднийгээ сэрэж ирдэг. За тэгээд бидний үед салын үед бас нэг Францын Юго гэдэг одоо яруу найрагч зохиолч нэг шүлэг одоо тухай үед их мод болж байсан хятад бүгд мэддэг байсан. Тэрний үе гэхлээрээ за дэлхийд хамгийн одоо уудам зүйл бол тэнгис, тэнгисээс уудам нь тэнгэр, тэнгэрээс уудам нь хүний дотоод сэтгэл гэдэг ийм шүлэг. Ийм үг одоо тухай үед бол манай хятадд их одоо мод болж байсан. А толстой бол яг ийм зохиолч төвний одоо дотоод орон зай дотоод сэтгэлгээ үйл одоо тэнгэрээс ч одоо ууж уу ийм хүн байгаа. Нэг одоо хандлага гэх юм уу орчин цагтай орж ирж байгаа сайн муу зүйлийн нэг бол одоо ном унших нь их багасч байна. Одоо би дунд сургуулийн сурагч байхдаа баг залуу байхдаа 7 хоногт нэгээс 2 ном уншдаг биш. Бараг залгилчдаг, идчихдэг байсан. Гэтэл одоогийн залуучууд бол нөгөө гар утастай үзэх харах юм ихтэй, зугаа сэнгэл ихтэй болсон үед бол унших, ном унших явдал бол улам багасаал байна. Одоо миний хүүхдүүд ч гэлээ гэсэн. Миний багт уншиж исэн хэмжээнд ерөөсөө уншихгүй байгаад байгаа юм. Ер нь цааш та таавал одоо үргэлжилсэн одоо үгийн зохиолч хүн. Ер нь цааш та одоо ингэ ном унших явдал багасаар байгаад ерөөсөө тэгээд яг тийм номгүй ирээдүй бидний хүлээж байна гэж бодож байна. Монголд л ямар ч байлаа гэсэн одоо огт уншихаа болоог үлдээ. Өчигдрийн одоо уржигдэр болж байгаа энэ номын баяр дээр харах юм бол ном уншигч бол нороол байна. Гэтэ хуучнтай харьцуулахын аргагүй багссан юм шиг санагдав. Хятад байдал ямар байв? Яа зай жансаа. Цонгоод чинь ха Монголс ийм байна. Хятад ч гэсэн бас ийм байдал анзаарагдаж байгаа. Энэ бас хідэн талтай, хідэн шалтгаантай. Нэг нь болохоор нэг гар утас. Гар утас нь юу гэхээр одоо хятад залуучууд бол ер нь хүмүүсийн шуурад байгаа нэг зүйл нь юу гэхээр нөгөө нэг гар утасараа нөгөө нэг богны үед юу үзээд. Тэгээ үзээд явчихдээ. Тэр нь бол их хэмжээний цагаа бол тэнд зарцуулж байгаа. Тэгэхээр одоо Америкийн нэг кино компаниудад хийж байгаа нэг олон гэх юмнууд 7 нотоо шинжилдэг юм. Ийм олон гэх юмнууд. За ийм олон гэх юмнууд зөвхөн Америкт биш хятад ч гэсэн ийм компаниуд ийм киног хийгээд эхэлсэн байна. Тэгээ Европт ч гэсэн ийм кинонууд байгаа. Тэг хүмүүс ийм кинонд их автдаг болсон байна. Тэг Монголд ч гэсэн адилхан юм байна. Тэгвэл хятад ч гэсэн одоо гадны орнууд ч гэсэн ерөнхийдөө анзаарч байгаа зүйл нь юу гэхээр одоо уран зохиол уншдаг, одоо өглөг тоо уншдаг зохиолчд үнэхээр цөөн болж байна. Гэхдээ яг үгүй болчихгүй байх хүмүүс уншсаар л байх байх гэдэг төлөвлөж байна. Зарим хүмүүс бас их нэг гутранг байдлаараа хүлээж авч байгаа. Одоо хизээний юм цагт одоо зохиолч гэдэг хүн уншиж тасаа олон болчих байхаа гэдэг юм зүйл яригдаж байгаа. Гэхдээ би энэ зүйл дээр их өөдрөг байдаг. Яг л одоо өөхөл өсөн үчи гэдэг зүйлийн хүнд өгөх төр төсөөллийн орчныг бий болгож өгч байгаа. За хүн зохиол уншаад тэр орчныг тэр ярь бичиж байгаа зүйлийг нэг тархиндаа төсөөлөө авчдаг. Харин кино гэдэг зүйл бол тэр үзүүлж байгаа тэр дэлгэцэн дээр үзүүлж байгаа зүйл бол яг хүнийг ингээд шууд ингээд за ийм байдаг юм байна гэдэг ийм тогтсон ойлголттой болгоо хайчдаг. Гэтэл үсгээр бичгдсэн зүйлүүд тийм биш. Тэр тухайн одоо дүрслэлүүд тухайн одоо бичвэрүүдийн хүнд өгж байгаа нөгөө нэг сэтгэл. Шүл би 20 настай даа уншсан
болоо 40 настай оншхойн тэр тархинд нь болж төсөөлөл үсгэ үсгийг одоо ингээд тархиндаа үсэг үчгээс одоо тархиндаа авч байгаа төсөөллүүд нь бол өөр байдаг. Төс гадна одоо өөр өөр зохиолч, өөр өөр уншигч нэг адилхан зүйлийг уншаад өөр өөрөөр төсөөлдөг. Тийм учраас энэ үх хэлний нэг итгээд гаймшигтай чанарыг өөр хэм хэз юу хэзээч орлох боломжгүй. Би зөнтэй санал бүрэн дүүрэн нийцэж. Дунд сургуульд байхад бидэнд Достоевскийг заасан юм аа. Тэгээд 14 тавтай хүүхэд Достоевскийг уншаад юу ойлгох юм? Би бол унших гэж оролдоод тэгээд ерөнхийдөө бол чадаагүй орхисон. Тэр Достоевскийг заах биш биднийг баг залхаан цэрлүүлж исэн юм болов уу гэж одоо над сүлд бодогцсон. Би 30 гарч байгаад Ахтуу Карамазовыг уншсан юм аа. Тэхэд бол миний хувьд бол нээлт болсон. Тэг яг л ижил үсгээр өртсөн ном. Тэгээд 10 тавтай хүүхэд 30-тай хүн хоёр унших бол ном нь ижил баг тэр ном ч биш магадгүй. Шал ондоогоор хүлээж авдаг юм аа гэдэг одоо таны энэ хэлж байгаа саналтай би бүрэн дүүрэн санал нийлж байна. Одоо бидний баг залуу байхад гоо ер нь бидний тийм ойлголт өгдөг байсан л та. Зохиолч хүн гэдэг бол энэ бол соён гэрүүлэгч магадгүй тодорхой хэмжээнд хүмүүжүүлэгч, тайтгаруулагч, зам заагч хүн юм аа гэж оюуны ертөнцийн замыг заадаг хүн гэж. Гэтэл та өсгөлөр уулзалтан дээрээ зах зээлд борлогдох номл одоо хүн бичих ёстой юм аа гэж хэлсэн санаа гэж би сонсоо жоохон гайхсан. Тэгтэр тэр соён гэрүүлэгч оюуны ертөнцийн одоо юм зам заагч байх зах зээлд борлогдох одоо юм л одоо бүтээж байх хэрэгтэй гэсэн бизнес хандлага хоёрын хооронд зөрчил байна уу үгүй юу? Би буруу ойлгосон байна уу? 因为一个作家他在写他的作品的时候，他是 зохиолч хүн зохиолоо бичих захта уншигчийнхаа тухай бодох аргагүй. Хэрвээ ганц уншигчтай байсан бол утсаар яаж чи юу хүсэж байна гэдээ тэрний бичээд өгч болно. Гэтэл зохиолч хүн гэдэг чинь сая хэдэн саяар тоологдох хүнд бичиж байгаа болохоор тэр болгонтой яриа зохиолоо бичих гэж тийм бололцоо байхгүй. Тэгтээ тэр бол нэг уншигчтай зориулж бичиж байгаа тэрний болохоор өөртөө өөртөө зориулж бичиж байгаа. Зохиолч хүн зохиолоо бичиж байгаа явцдаа тэр хоёр одоо хүн болоо өөрчлөгдөв. Нэг нь болохоор хоёр үүрэг арайлтай. Нэг нь болохоор зохиолч нөгөө нь болохоор уншигч байдаг. Тэгээ бичиж байгаа бичинь одоо ингээд зохиолоо өргөжлөөл бичиж байгаа явцдаа бол тэр хүн бол зохиолч. Тэгээ бичиж байгаа гэнтэй энэ хэсэгтээ би арай дутуу бичсэн байна гэдэг юм. Арай энэ хэсгээ энэ хэсгийг өгүүлбэрэл алдаатай байна гэж одоо тэнийгээ засах яг энэ үйл явц бол уншигч. Буцаад одоо зохиолчийнхаа одоо дөрөд хувцаад одоо бүтээлээ засдаг. Тэгээ сайн бүтээл төрнө гэдэг бол одоо тухайн зохиолчийн одоо дотор байгаа зохиолч болоод энэ уншигч гэдэг нь хоёр уншигч гэдэг нь хоёр дүр одоо сайн хойлоо сайн одоо хамтарч ажиллаж байж сайн бүтээл төрдөг. За бид нэг үгийг байнг ярьдаг л да тэрний үг ихлээр чи хэрвээ бусдын сэтгэлийг хөдлөх гэж юм бичвэл эхлээд өөрийнхөө сэтгэлийг хөдлөсөн байх хэвээр. Чи өөрөө бусдад нарны гэрлээ төгөөх гэдэг үл чи өөрөө эхлээд нар байх хэвээр. Таны зохиол бүтээл дэлхийн 30 гаруй хэл орчуулагдсан байгаа. Англи, Франц, Герман, Испан, Португал одоо дэлхийн ховор гэж үзэгддэг хэлүүд ч бас орчуулагдсан гэж би дуулсан. Та их олон арван орноор одоо уншигчтай уулзахаар тэнд хөвлөгдсөн номоо өлгийдэж авахаар очисан байгаа. Ер нь очиж үзсэн гэж орон танд одоо бодогдож байгаа ямар орон байна вэ танд? Ер нь бол одоо ингээ гадагшаа явж байгаад одоо болоо одоо өдрийн одоо уулзалтан дээр бол би эхэндээ бол гадагшаа явах их дуртай байсан. Урилга аваад ерөөсөө шууд очдөг байсан. Одоо арай өөр болж байна гэж хэлсэн. Хэлж байсан л та. Тэгэхээр очиж үзэхээр одоо үзэх юмсан гэж бодож байгаа ямар уу сурм байна. 我现在就在这样的国家里. Би одоо яг тэр улстай ирсэн байж байгаа юм. Улаанбаатарт ирсэн гэж өнөхөр бас олон жил хүссэн хүлээсэн. Тэгэд намайг одоо Улаанбаатарт очих гэж ийн гэдгийг сургаа юм сонсоод манай найзууд их атархсан.
өмнө нь миний найзууд бас Улаанбаатарт ирж байсан. Тэгээд тэдний яриагаар бол Хөх хотоос бол шал өөр хотоо гэдэг ярьдаг байсан. Тэгээд намайнуудаа ирэхэд одоо Монголын Япка тахта хоёр хөвлийн газраас уурсан. Тухайн үед энэ хоёр урлаг өгөхтэй хэрвээ энэ жил завгүй бол хойтон жил бас ирж болох шүү гэдэг санал тавьсан. Тэгтээ би үгүй би заавал энэ жилдээ ирнэ гэж хэлээд одоо энд ирсэн байж байгаа. Тухайн үед бас Япка тахта хөвлийн газраас айгүй хөрхөн юм надад захианаад бичсэн. Морь унаа таныг онгосны будлаа тосно гэд ярьсан байсан. За морьтой тосно гэдэг зүгээр л одоо наргаа л да тэрнийг л би ойлгож байгаа. Гэхдээ тухайн үед аюу гоёор төсөөлжсэн. Надад нэг аюу гоё төсөөлөл бууж ирсэн. Улаанбаатард ирэхээс өмнө би баг Улаанбаатар гэдэг дуу 50 гаруй удаа сонсчихсан байгаа. Тэгээд өчигдөр аваач бас сонслоо. Улаанбаатарын үд биш тийм ээ. Манай хоёр ингээд нэлээд удаан ярьлаа. Таныг бас удаан жилэмэргүй байна. Манай хоёр улс бол одоо хаяа залгаж орч байгаа хөрс зэрэгэлдээ улс орнууд л та. Тэгвэл бид хоорондоо их ялгаатай. Хэл маань ялгаатай, соёл маань ялгаатай, иддэг хоол маань ялгаатай. Хамгийн гол ялгаатай зүйл нь юу вэ гэхээр бол монголчууд бид бол одоо тийм нүүдэлчин уламжлалтай. Нүүдэлчин ахугаас одоо үүдсэн нүүдэлчин сэтгэлгээ одоо хэр одоо монголчууд бидний сэтгэлгээг тодорхойлдог болов гэж бодож байгаа. Хятад улс бол одоо эрт дээр үеийн одоо суурьсан суурын сэтгэлгээний одоо бас нэг тод идэрл юм л да. Тийм учраас бол бид биеэ ойлгохын тулд одоо бас бие рүүгээ оройрхон очиж бивитэйгээ илүү сайн танилцсаж ингээ хэрэгтэй байх. Та Монголд олон улсын дахин ирээрээ. Улаанбаатар хотод байгаа улсууд бол бас яг одоо Монголыг бүрэн дүүрэн төлөөлж чадахгүй. Тэр хөдөө уудам тал нутагт оршин сууж байгаа малчин хүнтэй одоо болж өгвөл уулзаж ярилцаж тэр хүний бодол санаж байгааг бас ойлгож бол Монголыг ойлгоход бас илүү тус төхөмтэй байх юм болов уу? Өөрөөр хэлэх юм бол нүүдэлчин сэтгэлгээтэй Монгол орныг илүү сайн танираа гэж би танаас та хүсэх байна. Шэшэ. Нэг танд баярлалаа, таны сануулгад баярлалаа. Би одоо энэ удаа бол яг анх удаага Монголд ирж байгаа. Мэдээж миний энэ удааны хөтөлбөр бол ерөнхийдөө ингээд Улаанбаатарт болох юм. Тийм учраас энэ удаад бол одоо хөдөө орон нутгаар явах боломж бол том бага байгаа. Гэхдээ би Улаанбаатар Монгол улсад ахиж олон ирэх болно. Тэгээ дараачийн одоо айлчлалаараа дараачийн маршрутаа одоо хөдөө орон нутгаар явж. За жинхэнэ одоо Монголын говь нутаг, хөдөө нутаг, тал хээрийг үзэж тэнд байгаа малчтын амьдрал. За тэгээ тэр чон уулж байгаа юм шиг гэж одоо бичгэн дээр эртний судалт бичсэн байдаг. Чон уулж байгаа юм шиг дуулдаг тэр уртын дууг нь яг тэр нутагт нь очиж сонсхийг хүсэж байгаа. Тийм учраас бол хөдөө орон нутгаар дараад ахиж ирэхтэй явах болно. Таны намтрыг сонирхож уншиж байхад за мөн таны өгсөн ярилцлагуудаас ингээ үзэж байхад та баг залуудаа шүдний эмч хийж байсан юм блэ. Тэгээд энэ шүдний эмч хийхэ болоод зохиолч болгодоо гэж шийдсэн гэж би сонссон. Та яг эмжиргаа авах цалин юун талаас нь ингээд аваад үзэх юм бол шүдний эмч гэдэг бол ингээ байнгын орлоготой. Зохиолч гэдэг бол одоо бичсэн зохиол нь хөвлөгдөө ч үгүй ч хөвлөгдөөд борлогдоо ч үгүй ч нэг тийм тогтмол биш орлоготой тийм ажиллаар солилцсон юм шиг сэтгэл төрхөөр байгаа. Яг чухам юунаас болоод яагаад одоо мэрэгчлээ солиж байнгын орлоготой шүдний эмчээсээ орлого тодорхойгүй зохиолч болохоор та шийдсэн юм бэ? Наяд оны үед бол манай шүдний эмчийн орлого бусад адилхтай адилхан тийм өндөр биш байсан. Тэгээд хоёрдугт болох хамгийн гол шалтгаан нь би энэ тийм шүдний өмчийн ажилд их дурггүй. Өдөржингөө хүний амны хүндийн уруу шангаа шагаагаад байх надад хэцүү санагддаг. Тэгээд 18 наснаас 23 нас хүртэл
бүтэн 5 жилийн хугацаанд босдгоны одоо амын хөндөөр амруу шанга шагаалсан. Тэр чи одоо дэлхийд хамгийн одоо тийм үзэг сонирхох юмгүй газар тэнд юм байлаа шүү дээ. Тэр үед яг би Улаанбаатар Монголд ирэх боломж үүссэн бас дэлхийн өөр улсуудаараа явж үзье өөр юм үзье гэдэг тийм бодолтой залуу хүн байсан. Тухайн үед манай энэ шаны одоо Монгол улс сумын энэ соёлын одоо ордны ажилчнууд өдөржингээд хийх юмгүй гудамжаар ингээд хэлхэрэлдэд яваад байдаг. Тэгээ бид тэднээс асуусан та нар тэгээ ажилдаг уу мөхөөр бидний энэ чинь ажил шүү гэж хариулдаг байсан. Тэгээ энэ ажил би ч гэсэн дуртай юм байна гэж бодсон. Тэгээ бид тэднээс асуусан ер нь би яаж одоо ингээд соёлын ордонд очиж ажиллах вэ? Соёлын төвд очиж ажиллах вэ гэж асуусан. Ягаад гэвэл тухайн үеч нөгөө нэг соц орн чинь нөгөө нэг адлыг бол тамилтаар авдаг. За улт дээрээс шууд зааврыг бол тамилчдаг тийм учраас одоо бас тэгж асууж байсан тэр үед. Тэгээд тэднийх болохоор надад өгсөн хариулах хэрэг 3 авьяастай байх юм бол нэг бол зурх, өгөө одоо хөгжмийн зохиолч болох. Тэгээд энэ хоёр надад аюу хэцүү санагдсан, боломжгүй санагдсан. Тэгээд дараачиг нь болох нөгөө сонголт болохоор яг чи зохиол үчээ тэрний нийтлэгт юм бол чи манай энэ дээр ажиллаж болно гэдэг хариулт авсан. Надад энэ боломжтой санагдсан. Яг тухайн үеч би бас нэг үсэгтэй болсон, бичиг үсэгтэй болсон юм чинь яа бичиг үсэгтэй юм чинийг бичээд яваад явах юм бол болцтой юм байна гэдэг сэтгэл төрсөн. Би ч одоо анх сургууль орохдоо соёлын урсгал эхэлж байсан. Намайг одоо өндөр дундад төгсгөхд 10 жилээ төгсгөхд соёлын урсгал яг одоо өнд дуусчихсан сүүлийн жил байсан. Тэгээд энэ 10 жилд нэг их юм алхтай сураагүй ч гэсэн одоо үсэг нэгдэлтэй болсон юм чинь. Тэгээд миний мэддэг одоо ханзууд бол ер нь надд бол нэг зохиол бичиг төрөлцөөтэй юм санагдсан. Тэгээд бичиж эхлээд тэр маань хөвлөгдөө тэгээд дараа нь соёлын төвд очиж ажилласан. Тэгээд намайг одоо хятад нэр одоо олонний танил болсны хойно бол манай шүүмжлэгчд бол намайг одоо их авсархан өгүүлбэртэй, өгүүлэмжтэй, тов тодорхой өгүүлэмжтэй гэж үнэлдэг байсан. Тэгээд би тэдэнд өгсөн хариу нь юу гэхээр яг нь миний таньдаг ханд цөөн болохоор би ингэж өсөсөөр аргагүй гэж хариулдаг байсан. Одоо таавал зөвхөн хятад биш дэлхийн даяар танигдсан нэртэй зохиолч. Одоо эргээд 20 хэдэн настай зохиолч болъё доо гэж мөрөөдөж яваа залуучуудад та гурван зөвлөгөө өгөхгүй ямар гурван зөвлөгөө өгөх вэ? 1 2 3 гэж яагаад та нэг альдаач. Дээд нэг зүйл нь зөвлөгөө юу вэ гэхлээр чи одооны амьдралдаа сэтгэл ханамжтай байх юм. Хэрвээ сэтгэл ханамжтай байгаа бол зохиолч болж хэрэггүй. Яг би тухайн үед чи одоо ингээд өдөржингээ ингээд одоо амын хөндөй сагаагаа суух уу надад энэ таалагддаг байсан. Амьдралдаа нэг тийм сэтгэл ханамжтай биш байсан. Тийм учраас би энийг өөрчилнө гэдэг бодлоорхон. Тэгэд миний өөрчлөлт гарга зам нь зохиол биш байсан. Бас нэг зохиолч болохын тулд бас нэг хүнд ажил байгаа тэрний юу гэхэлээр одоо ингээд сандал болоод одоо өөрийнхөө өгзөг хоёрын одоо энэ харилцааг бол сайн авч явах хэрэгтэй. Тэгээ одоо нөгөө залуу хүнд чинь нөгөө нэг олон зүйлээр татагддаг болсон. Хөлбөмбөг санарх нь, бөмбөг санарх нь, за утсаа шагаан, телевиз зурхт үзэн, кино гэдэг. Тэгээдүүл ерөнхийдөө ингээд сандалаасаа хугарчих гээд байдаг. Зохиолч хүний хувьд хамгийн сайн айж ихэр чамайг дуудаад архи уудаг юм хамт кино үздэг, концерт үздэг, хөлбөмбөг тэмцээн сонирхдаг хүмүүс биш. Ер нь бол сандал чиний хамгийн сайн айж байж явах ёстой. Тэгээ гуравтхан нь болохоор юу ихлээр энэ хүмүүс ингээд бичиж эхэлж байгаа хүмүүс бичиж байгаа хүмүүс ер нь бол ингээд хүн болгонд тохиолдох нэг зүйл нь ингээд гинт гацчдаг. Тэр үед төвчээртэй байх хэрэгтэй, шүд зуужгаад яаж хийж гаад бичиж дуусгах хэрэгтэй. Бид бол байнга л ярьдаг да ямар нэгэн зүйлийн ард гарах юм бол төвчээр л хамгийн хэрэгтэй. Эргээд таны одоо хамгийн алдартай арман уусан амьдрах үе тухай би эхлээд амьдрах уу гэж Жанги Могийн найруулсан Каннын кино их наадмаас дөрвөн шагнал авсан киног үзсэн байгаа. Дараа нь би таны номыг уншсан. Наад ямар ойлгол сэтгэлд төрсөн бэ гэхлээр бол энэ хоёр бол нэг сэдвтэй урлагийн хоёр бүтээл байна л гэж надад санагдсан. Аль аль нь киноны тэр дүрслэл тоглож байгаа жүжигчин тэр найруулсан найруулга тэр бол онцгой. А таны зохиолыг унших тэр бол мэдээж хэрэг их зохиолн учраас бол илүү олон үйл явдалтай, илүү олон нугчаатай
тийм л бүтээл байна лээ л дээ. Тэгээ хүмүүс юу гэж хүлээж авдаг юм бол та. Жишээлбэл тан дээр ирээд хүмүүс ирээд амьдрах уу гэдэг зохиолч нь илүү сайн боллоо гэж хэлдэг юм уу? Эсвэл тэр зохиолоор ч мундаг кино хийцсэн байна гэж одоо хэлдэг юм уу? Хүмүүсийн сэтгэл ер нь голцоо ямар байсан юм бэ? Энэ тухай та хэлээч. 我听到的到我这来告诉我的都说是 миний зохиолыг уншаад нөгөө киног нь үтсэн хүмүүс болохоор надад ирэхээр зохиол нь киноос хамаагүй дээр юм байна гэж ярьдаг. Тэгник тэгэхээр би саад хэл чиний хэлэх зөвөө л гэж хэлдэг. Харин тэр зарим хүмүүс ингээд жан юм уу дээр очоод ярихаараа за ингээд киноны зохиолоос сайн гэж ярьдаг. Тэн дээр миний бодохоор жан юм бас зөвөө л гэж хэлдэг байх. Уншигч хүнд та өөрөө зохиолч хүн. Уншигч хүнд за ийм л нэг гурван номыг чи заавал унших ёстой доо гэж ялангуяа залуу хүнд та юу зөвлөх вэ? Тэр бол хятадын зохиол байж болно. Өөр орны зохиолчдын зохиол байж болно. Ямар гурван зохиолыг та онцолж хэлэх вэ? 首先我向孩子推荐 би ер нь 20 дугаар 100-аас хойшоо зохиолчдын бүтээлээ ярив. За эхний ном нь болохоор таац сай дуртай гэж ярьж байсан ярилцлагаас өмнө тэр 100 жилийн ганц ард гэдэг арманыг. За 20 дугаар нь болохоор дөлгөн дөнгө гэдэг. Дотор нь одоо яг зарим нэг ураа амар лоозмагийн юм байгалаа тэрний зүгээр орхичиж болно. Гэхдээ тэр бүтээлийг бол бас унших ёстой гэж бодож байна. Тэгээ гуравт нь яг бас өөрийгөө танилцуулъя. Өөрийнхөө бүтээлийг ярих гэж бодож байна. Тэгээд Монгол төвлөгдөг байгаа ахан дүүс гэдэг арман Яг миний хувьд маш чухал арман санагддаг. Тэгээ тэрнийг бас. Тэгээ манайх чинь нөгөө нэг соёлын усгал чинь одоо бүх юм хааж боосон юм өрөө байснасаа дараа нь өөрчлөлт нөлөөтгээд ингээд маш чөлөөтэй болсон гэр үе руу шилжсэн. Тэгээд энэ үеийг тусгасан юм зүйлүүдтэй зохиол. Тэгээд манайд болохоор энэ Европын 400 жилийн юм одоо урт хугацаан замналыг хятад улс 40 жилийн хооронд ингээд туулаад юм өрчтэй ингээд хурднаар ингээд өөрчлөгцөн. Тэгээд энэ тухай бичсэн зохиол юм. Манайд орчуулагдаагүй хараахан орчуулагдаагүй байгаа л да. Гэхдээ таны тухай уншиж байхад та Джеймс Джойсийн шагналыг энэ ахан дүүс гэдэг бүтээлээр авсан юм билээ. Тэгэхээр одоо номын баярыг тохиолдуулсан та Монгол улсад сочилж байна. Таныг дараа ирэхэд ахан дүүс чинь монгол хэлээр орчуулагдсан байгаа сэвэлээ гэсэн одоо үзэтийн өргөн дэвшүүлье. 那个对那个法国 Францын World Times гээд одоо хамгийн том сонин тэр сонинд одоо 20 дугаар 100 дэлхийн 2 дугаар дайны дараах одоо бичигдсэн 100 шилдэг одоо арман тэр захсаалтанд одоо миний ахын дүүс гэдэг арман орсон байна. Францад бас маш том одоо зохиолын шагналыг энэ зохиолоор авсан. Өнгөрсөн жил одоо Оросд мөн одоо Толстойгийн нэрмжит шагналыг өрчсөн байна. Тэгээ Толстойн одоо нөгөө нэг эдлэнгийн нэрээр Ясная Поляна гэдэг. Ясная Поляна. Ясная Поляна. Тэрний өнгөрсөн жилийнхэн одоо шагналыг ахан дүүс гэдэг арманд олгосон байгаа. Би саяхан нэг зүйл мэдээл бас жоохон гайхсан цочирцсан зүйл юу вэ гэхээр миний унших дуртай номны нэг нь таны төрөүний хэлсэн одоо Михаил Шолохын бичсэн Дөлгөн дон үнэлдэв. Гэтэл хэдэн жилийн өмнөөс байна уу да? Одоо энэ дууран зохиол судалдаг улсууд бичлэгийн өвөрмөц одоо айс тэр армана эвлүүлсэн хэлбэр энтрийг нь харьцуулж үзээд энэ бол шоолохов гэж хүн бичсэн зохиол биш байна аа. Жинхэнэ бичсэн хүн нь бол ийм зэргийн офицер байсан.
Тэгээ тэр зохиолоо бичээд шоолоховын гарт өгсөн. Тэгээ удалгүй өөрөө бурхан болсон. Тэгээ шоолохов гэдэг хүн бол тэр хүний зохиолыг өөрийнхөө нэрээр хэвлүүлсэн юм а гэсэн мэдээг сонссон. Та тэр тухайд уулж байсан уу? Өө тийм суул. 我在那个 би нэг ч бүр 80 онд дуулсан. Гэхдээ би үл нэг өөрөө бичсэн гэж итгэлтэй байгаа. Яг тэгвэл Дуурны үлгэрүүд гээд юу байдаг юм бэ? Богн өвлөгийн төвөр байдаг юм. Тэр төврийн одоо нэгтгэгээд нэг амраа болгочихсон байгаа. Үлгэрүүд нь яг үлгэрүүл явдлууд нэг адилхан байгаа. Тийм учраас бол өөр их бүтээл үүдэхтэй би үл хэрэгжихгүй. За цаг зава гаргаж энэ ярилцлахад оролцсон танд чин сэтгэлээсээ талархаж байна. Их баярлалаа. Ha ha ha.